алдаа гаргасан. Гол мөн чанарын хувьд ерөөсөө энэ төрийн үйлчлэгээ болон тэр иргэдийн одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах тэр одоо орчин тойрны асуудлаа иргэд өөрсдөө мэдэх тэр болцоог нь бүрдүүлэх буюу хотын захирагчаа иргэд сонгохоос эхэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ дүүргүүдэд байгаа чиглэлүүдийг хотод шилжүүлэх байдлаар явъя. Тэр хотуудын захирагчаа иргэд өөрсдөө шууд сонгодог байх хуулийн зохицуулт батлагдсан байж байгаа. За дээрэс нь хотны дэд аж ахуй буюу тэр орчин тойрныхаа асуудлаа иргэдийн оролцоотой шийддэг нийслэлийн засаг дарга дээр биш, дүүргийн засаг дарга дээр ингээд төвлөр шийддэг биш. Өөрсдөө иргэд нь бас сонгосон захирагчтайгаа хамтраа шийддэг тэр болцоог энэ хот тосгоны эрх зүйн байдлын хуулиар бүрдүүлж өгч байгаа. За хоёрдугаарт яг зүгээр 9 дүүрэг байгаа. Энийг одоо ингээд за төвийн 6 дүүрэг байгаа. 6 дүүргийг 14 болголоо гэж зарим хүмүүс ингээд нэг тийм шоолонгоо яриад байгаа шүү. Уг нь бол тэрэндээ биш. Зарим дүүрэг чинь 5,000 хүнтэй байгаа. 5,000 хүнд тэр засаг дарга төрийн үйлчлэг аппаратаараа хүрэх нэг өөр цаг хугацаа стандарт мөрдөж яхад зарим дүүрэг чинь 500,000 хүнтэй. Ялгаагүй нэг засаг даргын тамийн газар хавцааны адилхан байгаа байхгүй. Энэ цаана нь углуургаараа төрийн үйлчлэгээ буюу иргэдэд хэрэгтэй тэр үйлчлэгийг л ойртуулж өхийн тулд ингэж зохистой хэмжээнд 14 хотод хувааж иргэд өөрсдөө захирагчаа сонгож наад захын нохоо муур хог тэг цэцэрлэг түрээлэн ногоон байгууламжийн асуудлаа өөрсдөө шийдэх тэр болцоог нь бүрдүүлье л гэдэг концепц байгаа. Энийг одоо хэрэгжүүлэх дээр одоо үүсгээч гэх юм уу ингээд асуудлыг бас яг зүгээр бүдгэрүүлээд байгаад бас туйлын харамсалтай байна. Тэгээд яг зүгээр хэрэгжихэд бол бас одоо тодорхой хэмжээний бэлтгэл ажил шаардлагатай байгаа учраас бас 1-2 жилээр хойшлуулад бас хэрэгжүүлэх ажлыг хангаад явахд бол хангаад яваасаа л гэсэн одоо тийм хөв гүшүүний бодолтой байна л да. Чи өөрсдөө иргэд өөрсдөө сонгоно гэхэр чи одоо яах юм бол орон нутгийн сонгуульд юм уу? Эсвэл тэгээд тэр 14 хот маань тусдаа иргэдийн хуралдаа байх уу энэ олон асуулт байна. Бүгдийн зохицуулсан. Нэг ч уншаагүй. Хин ч уншихгүй. Олон нийт ч уншихгүй байна. Сэтгүүлч тааж уншихгүй байна. Хууль тогтоог шийдвэр гаргаж байгаа хүмүүс ч энийг судлахгүй. Энэ хот дээр 24 оны сонгуулийн үр дүнгээр сонгогдсон иргэдийн урлыг хотын зөвлөл болгож 28 хүртэл шилжүүлэх шилжилтийн зохицуултыг хийсэн. За эргээ сонгон айрган дүүргийн жишээ нь 3 хотод хуваагдж байгаа бол сонгон айрган дүүргийн 45 төлөөлөгч энэ 3 хотын одоо хотын зөвлөлийг ямар ч гэсэн 28 хүртэл шилжилтийн байдлаар зохицуулж хийгээд 28 онд хотын захирагч болон хотын зөвлөлийн гишүүдийг сонгох сонгуулаа хийя гэж байгаа. Хоёрдугаарт энэ дүүрэг дээр байгаа 45 төлөөлөгчийг хотын юмнууд дээр бууруулсан 15-аас 20. Үндсэндээ цаашдаа үр нөлөөтэй ингэж улс төрөөс одоо нэлээд тийм ангид байх хотын одоо оршин суугчид өөрсдөө хотын захирагчаа буюу хот нийтийн аж ахуйг авч явах хүнээ сонгодог энэ одоо загварлуу буюу орох гэдэг. Монголчуудын нөгөө хот байгуулж ирсэн гэдэг юм уу суурин одоо орчин үеийн байдлаар суурин байдал шилжсэн юм чи ерөөсө 50-60 жилийн түүх байгаад байгаа байхгүй. Хоёрдугаарт энэ дүүрэг гэдэг энэ мөн чанар чинь ерөөсө Монгол улсын тэр манжийн үеэс уламжлалтай хошуу буюу цэрэг босгож исэн засаг зэрэг нэгжийн энэ мөн чанарыг аваад эхэлсэн. За энэ хошуунаас 50 зэрэг босноо гэдэг байдлаар хошуунуудыг босгож хуурилж исэн багхгүй. Яг тэрийг авч яваад ерөөсө хүн суурьших биш. Тэнд хотны дэд аж ахуй явдаг, эдийн засгийн таталцал явдаг. Энд хот төлөлтийн дагуу энэ иргэдтэй зориулж хүний төлөө хот байгуулалтын асуудал стандартыг бариулд юм байна гэдэг мөн чанарууд нь алдагдчихад байгаа учраас хотод байгаа буюу нийслэлийн засаг дарга дээр төвлөрчөөд байгаа тэр эрх мэдлүүдийг задлж энэ хотуудад өгч байгаа байхгүй. Ингэжиж өөрөө ингээд төр өөрөө иргэдийн хоорондох тэр харилцаа. Өнөөдөр сэтгүүлч та бүгд мэдж байгаа, иргэд та бүгд мэдж байгаа. Хорооны засаг даргаар орлоо би асуудлыг шийдэж чадах төсөв байхгүй, хүний нөөц байхгүй, эрх мэдэл байхгүй, та дүүрэг рүү яв, нийслэл рүү яв гэдэг. Энэ байдлыг л арилгая гэдэг. Тэрнээс биш нэр нэг тийм одоо 14 хотод хуваагаад одоо тий тоглоод байгаа зүйл биш. Тэгээ бид хэд нэршлийн өвчгсөн дүүрэг гэдгээрээ биш энэ хот гэдэг статус руу оруулж иж энэ хот байгуулалтын хуулийн зарчим мөрдөгдөх юм байна. Хот болгон өөрийнхөө онцлог эдийн засгийн одоо тэрийг авч явах тэр бүтцээ бүрдүүлэх юм байна. Дээрээс нь ер нь яг зүгээр энэ олон улсын одоо бас нэр томьёо өдр дээр бас эргэж авч үзэх юмнууд бол байгаад байгаа. Тэгэхээр энийг л бид нар бас шингээж авч үзэж байгаа. Тэгээд зөвхөн нийслэл Улаанбаатар хот чинь гэхгүй бусад орны ч гэсэн нийслэлүүд дандаа хотуудын нэгдлүүд байгаа байхгүй. Токио хот гэхэд 44 хотын нэгдэл байж байгаа. Хотуудын нэгдлэр нийслэл хот нь бүрддэг.
Тэгээ аль болохоор энэ төсвийн ачааллыг тэнцвэртэй бууруулж төрийн үйлчлэгийг иргэдэд ойртуулъя. Иргэд өөрсдөө хотын захирагчаа сонгоо гэдэг л энэ өөрчлөлтийг 4 жил хийсэн байгаа гэдэг зүйлийг. Дүүрэг хотын статустай болох гэж байна. Хороо байхгүй яг зүгээр хороо гэдэг маань өөрөө эргээд энэ засаг зэрэг нэгжийг дагж үүссэн учраас энийг бид нар бол ашиглахгүй хотууд маань хорооллоос бүртгэр баг. Өөрөөр хэлэх юм бол тодорхой одоо тий хорооны чиг үүргийг болон нэлээд нэмэгдүүлсэн буюу дотроо ядаж сүүхийн асуудлаа шийдчихдэг, орчин тойрны нохоо муурны асуудлаа шийддэг, явгууны замын асуудлаа ч гэсэн шийдчих хэмжээний одоо тийм хэмжээтэй хорооллуудын одоо байгаа. Энийг нэгдлээ одоо үндсэндээ нэг хот маань үндсэндээ за нэг 4-5 хорооллоос бүртгэл байж байгаа. Ингэж орчин тойронд асуудлаа шийдэх юм бол иргэд бол заавал одоо хотын төв yorж төрийн үйлчлэгээ авч ийн төгжрээд яваад байгаа асуудал биш. Бидэд энэ байгаа эрх мэдлийг задлая л гэсэн үндсэн дээр энэ асуудлууд реформ. Төсөв дагаад ер нь нэмэгдэх юм хандлага. Энийг төсөв дагаад нэмэгдэх гэхээс илүүтэй бид энэ төсвийг зөв хөөрлөх гэдэг байгаа байхгүй. Тэр одоо энд нийслэлийн засаг дарга гэдэг ганцхан этгээд за дүүргийн засаг дарга 6хан этгээд төр байгаа эрх мэдлүүдийг задлж аль болохоор энэ төрийн үйлчлэгээ энийгээ дагсан төсөв үнийн нөөцийг задлая гэдэг бодлогоор л бид нар барьсан. Нийслэлийн засаг дарга бол том зургаараа энэ асуудлуудыг шийдье. Нийтийн тээвэр. Өөрөөр хэлэх юм бол метроны асуудлыг аль нэг дүүрэг гэдэг юм хот авч явах болцоогүй. Нийслэлийн засаг дарга энэний ерөнхий агуулгаар авч явсан. Эрчим хүчний асуудал гэдэг ч юм уу. Ерөнхийн юм том бодлогын одоо дүүрэг гэдэг юм уу хооронд дан нэг дүүрэг авч явах чадахгүй юмнуудаа авч явъя. Тэр дүүргийнхаа нутаг дэвсгэрийн хэмжээнд шийдэгдэх асуудлуудыг доошо эрх мэдлийн задлж өгөөл гэсэн. Одоо та хэд анзаарах юм бол саях түрүү жил одоо Нямбатар засаг дарга аваад бас тодорхой шийдвэр гаргасан. Тэрнээс өмнө нохоо муур буудах асуудал, устгах асуудал хүртэл нийслэлийн засаг дарга дээр захирамж гарч шийдэгддэг. Тэрийг шийдэгддэггүй. Хог ачи гэсэн чинь энд шийдэгддэг гэсэн байхгүй. Тэгэхээр бид нар энэ төвлөрүүлээд байгаа нэг хүний дээр төвлөрчөөд байгаа эрх мэдлийг л задлж иргэдтэй ойртуулын иргэд нь энэ дээр хяналтаа тавиал гэдэг болцоог бүрдүүлж өгч байгаа. Түүнээс биш тоондоо ингээ ач холбогдлоо гэж одоо ерөөсөө нэг 6 дүүргийг хот болгоол ингээл ийм байдлаар одоо мэдээллүүд хүрээд байгаад би бас жоохон өөртөө бас жоохон эмзэглээд. Менежерийн статус хэвээр байх юм уу? Хэвээр байна. Ерөнхийдөө Тэр хүн яг юугаар хариуцсан? Таашаалбал сая Нямбатар дарга дээр нохоо муур устгах хүртэл ажил явж байгаа. Яг үндэ л энийг хотын менежер хийж явах хэрэгтэй. тий, ер нь энэ асуудал байхгүй. Тэгээд ер нь цаашдаа энэ засаг захиргааны нэгж хот гэдэг хоёр зүйл салах хэрэгтэй. Засаг дарга чи өөрөө төрийн төлөөлөл байхгүй. Төрийн төлөөлөл буюу сонгуулийн үр дүнгээс иргэдийн урлаад гарч ирдэг төрийн төлөөлөл байгаа. Захирагч гэдэг чинь хот нийтийн аж ахуйгаа хариуцдаг, иргэдээс сонгогддог ийм албан тушаалыг өнөөдөр нэг хүнд хавсруулж игээд байгаа учраас энэ бүх зүйлүүд ерөөсөө Монгол улсад болохоо очиад байгаа учраас энийг зэгцлээд алхмыг л хийж байгаа. Тэгээ ерөн зүгээр том зургаараа мэдээж энэ хотууд бол менежертэй байна. За нийслэлийн хэмжээнд ажиллах менежерүүд бол жишээ нь Улаанбаатарт одоо жишээ нь тарьж болох модны бодлогыг тодорхойлж явах хэрэгтэй байхгүй. Хашил өгдгүү байх, өнгө үзэмжинд нийцдэг байх. Энэ бодлого энэ нэгдсэн одоо хангамжийн асуудал. За хогны нэгдсэн менежментийг яах юм. Өнөөдөр Улаанбаатар хотод хэдийгээр өдөө хог гарч байгаа боловч энийг буцаагаад 20 мегаваттын эрчим хүч үйлдвэрлэх ганцхан станц барих болцоотой хог байгаа байхгүй. Дараагийн болцоогоо. Гэтэл Улаанбаатар хотод өнөөдөр яг хүн амьдарч ямар хогнууд нь одоо ингээд зохицуулт үлдчихэд байна. Тэгэхээр нөгөө аюултаа гэж нэршээд байгаа тусгай зориултын хог хаягдал, эмнэлгийн хог хаягдал, дээрэс нь батарейнууд буюу энэ одоо зөвлүүд нь ерөөсөө менежмент хийх болцоогүй, дахин боловсруулах үйлдвэргүй ийм хот ерөөсөө дэлхийд байхгүй шүү дээ. Тэгэхээр ийм зүйлүүдээ нийслэлийн түвшиндээ авч яваа бусад одоо ойр зүрийн ахуй хэмжээний юмудаа иргэдийгээ сонсоод асуудлаа тэндээ шийдчихдэг л ийм л одоо бидэд хүнлүгөө ойртсон ийм одоо суурин газрын загварлуу шилжих гэдэг. Тэрнээс биш дарга төвтэй биш. Улс төрийн сонгуул дагаж эсвэл нам дагсан бодлогын шийдвэрүүд дээр явдаг ийм засаг зэрэг нэгжийг өөрчлөөд иргэдээсээ сонгогдсон захирагчтай иргэдийнхээ дуу хоолойг сонсож аваад асуудлаа тэндээ шийддэг. Ийм л одоо суурин газрын загварлуу шилжиж гэдэг л энэ өөрчлөлтийг 19 оны үндсүүлийн өөрчлөлтөөр хийсэн. Энийг баталгаажуулаад түрүү жил хот тосгоны эрх зүйн байдлыг батлагдсан байна. За харамсалтай нь энэ сонгуулийн дараахын засаг төрийн одоо шинжилэл өөрчлөлт энэ асуудлуудыг авч явж байгаа нэгж өөрчлөгдснөөс болоод энэ хуулийн хэрэгжилтийг зөв таниулж чадахгүй байна, ойлгуулж чадахгүй байна, бэлтгэл ажлыг хангахгүй байгаад одоо туйлын харамсалтай. Одоо тэгвэл хуулиар бол нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч гэсэн энэ нэршлиг ч гэсэн хооронд нь салах хэрэг гарч ирж байна. Тэгээ энэ бол яг салгай гэдэг ингээ явахаар бас үндсэн хуулийн өөрчлөлт байгаа. Энэ дэр ингээ үндсэн хууль дээр авчиад энэ албан тушаалуудыг нэг байдлаар ингээ томилчод байгаа учраас бас хэцүү байгаа. За яг хөө ерөн зүгээр одоо ч гэсэн нийслэлийн засаг дарга энэ албан тушаалыг хавсарч яваа нь бас хууль зөрчөөд байгаа.
Өөрөөр хэлэх юм бол Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хуулиар бол засаг даргыг бол иргэдийн хурлын санал болгосноор ерөнхий сайд томилж байгаа бол хотын захирагчийг иргэдэн сонгоно гэдээ одоо хот тосгоны эрх зүйн байдлын 93 оны хууль дээр байсан энийг ерөөсөө хэрэгжүүлээгүй ингээд 20 хэдэн жил ингэж явж ирсэн байхгүй. Тэгээ энэ бүх зүйлүүдийг л одоо ямар ч байсан үндсэн хуулийн хүрээндээ шийдэж болох хүрээнд нь бид нар хот тосгоны эрх зүйн байдлын хуулийг үн баталсан байгаа. Тэгээ энэ зөвхөн Улаанбаатар хотын асуудал биш. Өнөөдөр Монгол улс төр чинь Улаанбаатар гэдэг ганцхан хоттой бусдууд нь ерөөсөө сумын статустай байгаа шүү дээ. Эрдэнэт дархан ч гэсэн сумын статустай. Тэгээ энэ бүх зүйлүүдийг шийдэж буюу хотын одоо заг хэм маягт оруулж иж тэр суурин газар дээр газар төлөвлөгч биш ядаж хот төлөвлөгч ажиллах гэдэг. Хот төлөвлөгч ажиллахгүй болохоор тэнд ерөөсөө хүнд зориулж хот төлөвлөлтийг хийж чадахгүй. Эхлнээсээ 21 аймгийн төвд чим утаандаа дарагдаад эрчим хүчний асуудлаа мартаад зөвхөн бэлчээр ярьдаг тэр хот суурин газрын одоо газрын менежментийг зөв хийж чадахгүй анханасаа зам харгуугын төлөвлөлтөд алдаад эхэлж штэ. Улаанбаатарын алдаа бити давтаасаа гэсэн үднэс л түрүүжил хот тосгоны эрх зүйн байдлын хуулийг хийж энэ аймгийн төвүүдийг хот болох статусыг эхэлсэн. Энэ уг нь 92 оны үндсэн хуулиас өмнө байсан байхгүй. Бид бас энэ ололттой зүйлүүдээ 92 оны үндсэн хуулийг батлахтаа аваа ийцэн. Тийм учраас энийг нь буцаад сэргийж байгаа л асуудал байгаа. Тэгээд хэдүүлээ нэг юм эвэртэй дулаан харсан юм шиг сэтгүүлчт нь хүртэл ингээд одоо мэдээний гарчиг хөхтэй хүртэл ийм байдлаар явчихаар иргэдчин энэ одоо өөрт нь зориулж хийсэн хуулиудаа ойлгохгүй байна. Өөрт нь энэ орон нутгийн эрх мэдлийг шилжүүлж байгааг юусоо ойлгохгүй ингээд энэ байдал орчод байна. Тэгээд туйлын харамсалтай. Хэрэгжилтийг нь хангахад юу яг ааш нь юу хийж байгаа юм? Ер нь хүсэндээ яг би яг хэрэгжилтийн тэрийн ажлын хэсэгт бол байхгүй байна. Ороогүй. Тэгээд яг энэтэй холбоотойгоор тодорхой ажлын хэсэг бол гарцсан явж байна. За тэгээд одоо хэрэгжүүлээсэ гэж ойлгож байна. Энийг ойлгож энэ зүйл. Би бол энэний цаана бас хэрэгжүүлэхгүй байх сонирхол ерөөсөө улс төрийн эрх мэдлийг хадгалах тодорхой тэр орон нутаг дээр сонгуулийн одоо тойргийг одоо усалж байдаг энэ улс төрчдийн сонирхол бас илүү их энийг өдөөгд байгаа гэдэг дээр би бас шулуух хэлжмээр энийг ойлгохыг хүсэхгүй байгаа. Дараагийн сонгуулийн бэлтгэл ажил буюу энийг задлсан тохиолдолд энийг дагаад намын бүтцөөч зөрчилд нь энэ дээрх тэр одоо намын одоо анхан шатны нэгж дээр хэрэг мэдлээ алдахгүй гэсэн бас улс төрчдийн сонирхол байгаа. Энийг бол одоо үгүйсэхгүй.